Усны үлгэр, Селикана ба голын бурхан. Эрт цагт Африкийн Бостон улсын нэгэн тосгонд ард иргэд эв найртай аж түрэн амьдран суудаг байв. Энэ тосгоныхон найрсаг бас эмэгтэйчүүд нь шүрээр чамин зүүлт бугуйвч бөгж зэргийг уралдгаараа алдартай. Тосгоноор урсах голоос иргэд нь ундны усаа авна. Гэхдээ энэ гол хэдэн жилийн өмнө л их хэмжээний устай загас эхтэй өргөн том гол байлаа. Бороо орсны дараа усных нь хэмжээ нэмэгдэж бага мэлхийнүүд голоос гарч ирээд угаагалах нь тосгоны чимэг гэлтэй. Харин одоо бол мэлхий байтугай жараахай ч ховор үзэгдэх жижиг горхиноос ялгаагүй болсон. Тосгоны иргэд голын бурхныг гомдоочихсон юм болов уу? Яаж аргадах вэ хэмээн хоорондоо ярихаас цаашгүй. Энэ тосгоны залуу бүсгүйчүүд бүгд л үзэсгэлэн төгөлдөр. Гэхдээ тэдэн дундаас Селикана хэмээх охин онцгойрдог байв. Тэр хөөрхөн, даруй төлөв бас сайхан сэтгэлтэй нэгэн. Тосгоны хөгшид урт замыг туулж байнга голоос ус авч чадахгүй тул Селикана охин тэдний усыг сайн дураараа зөөж өгдөг байлаа. Үүнийх нь хариуд тосгоны хөгшид Селиканад шүр бэлгэлдэг байв. Үүгээр нь охин өөртөө зүүлт, бугуйвч зэргийг хэлхэц зүүнэ. Сайхан сэтгэлийнхээ хариунд бэлгэнд авсан шүрээ хэлхэц зүүсээр Селикана охин тосгоныхоо хамгийн сайхан бас үнэтэй шүрэн эдлэлийн сугалуулгатай нэгэн болсон байв. Үүнд нь атаархсан бусад охид нэг өдөр Селиканыг чадах арга зал сэдэж олов. Ингээд тэд өөрсдийн зүүж явдаг чимэглэлүүдээ навчин дор нуугаад доторх нь харагдахгүй ууттай хог бэлдэж голын хажууд Селиканаг хүлээлээ. Энэ тосгоны эмэгтэйчүүд үргэлж л ямар нэгэн гоёл зүүж явдаг тул тэднийг хараад гайхсан Селикана "Та нар яагаад гоё чимэглэлээ зүүгээгүй юм бэ?" хэмээн асуухад нэг охин нь "Өнөөдөр голын тахилгатай өдөр. Биднийг өөрсдийн бүх гоёл чимэглэлийг лусын эзэнд өргөл болгон голд хий гэсэн. Чи ч гэсэн өөрийнхийгөө хаях хэрэгтэй болох нь дээ" гэж хэлээд ууттай хогоо гол руу шидчихээд яваад өгөв. Селикана гайхсан ч гэнэн зангаараа тэдний үгэнд итгэж хамаг нандин чимэглэлээ ус руу шидэх нь тэр. Эргээд хартал нөгөө охид навчны доороос зүүлтээ гаргаж ирээд Селиканаг шоолов. Тэдний үгэнд хуурдсанаа мэдсэн Селикана дэмий л голын хажууд уйлан сууж "Миний эд зүйлсийг буцаагаад өгөөч" хэмээн гуйлаа. Үүнтэй бас гоё сайханд нь биш. Сайхан сэтгэлийнх нь хариуд тосгоныхон нь өгсөн нандин бэлэг учраас тэр ийн харуулсжээ. Гэтэл удалгүй голын уснаас нэгэн чимээ гарав. Гайхсан Селикана чих тавин ойроос сонсвоос голын бурхан түүнийг дуудаж байх нь тэр. Голын эзний дууг сонсомогцоо л өөрийн эрхгүй ус руу яваад орчихов. Охин усан дотор ормогцоо маш олон үзэсгэлэнтэй шүрэн чимэглэлүүд дундаас өөрийн хаясан гоёлуудыг олж харлаа. Голын бурхан түүнд "Энэ бүх шүр чинийх. Хүссэн хэмжээгээрээ эндээс ав" хэмээхэд баярлсан охин зүүлт чимэглэлээ хэдэн давхраар нь зүүгээд голын уснаас гарах гэтэл хүчтэй давалгааны улмаас хөдөлж чадахгүй байв. Ингээд охин шуналтаад яах вэ гэж бодоод өөрийнхөөсөө бусад чимэглэлийг усанд нь үлдээж голын уснаас гарч чаджээ. Селиканыг гоёлтойгоо уснаас гарч ирснийг харсан өнөөх охид нүд нь орой дээрээ гарав. Энэ явдлаас хойш Селиканагийн шуналгүй ариун сэтгэлд голын бурхан баярлаж бороо ороогүй хэр нь голын ус огцом нэмэгдэж анх байсан шигээ өргөн том болох нь тэр. Ингээд тэр тосгоныхон ус нь элбэг дэлбэг санаа зовох шаардлагагүй сайхан амьдрах болжээ. Харин Селиканаг хуурч голд хог хийсэн охид голоос ус авах бүрд тэдний сав яагаад ч дүүрдэггүй болжээ. Яаж ч хичээсэн тэдний саванд заавал шавар эсвэл замаг орчихдог байв. Охид муу санаагаа гаргаж голд хог хийснээс ийм зүйл болсныг ойлгож голыг бохирдуулалгүй ойр орчныг нь цэвэрлэж голын усанд хүндэтгэлтэй талархалтай хандах болсон байна. Ингээд 2 жил орчмын дараа голын бурхан тэдгээр охидыг уучилж охидын сав ч буцаад усаар дүүрдэг болсон гэдэг. Үүнээс хойш энэ нутгийн ардууд үр хойчдоо гол усаа бохирдуулахгүй байхыг захиж усаа чин сэтгэлээсээ хайрладаг болжээ.